Би бээр чиний төлөө зориулагдсан буюу. Чиний зүрхэн дор хавар өгүүлэгдвээс би бээр дулаан өр болон амьсуулсуу. Чиний сэтгэл дор зун хэрэгтэй бөгөөс би бээр цэцгсийн дээж болон оршсуу. Чиний бодол дор намар дурлагдах болвоос би бээр улбар шар навчис болон буусуу. Чиний улирал дор өвөл шаардлагатай болвоос би бээр зөөлөн цасан лугаа бодрол дор автуулсуу. Чи бээр оюунаар цангаж бүрүүн бөгөөс би бээр шүлэг болон игшиглэж амарлуулсуу. Чи бээр ганцаардан гансарч хөөхлөн сууваас би бээр гэгээвчин дээр чинь үү шувуу болон ханьссуу. Чи бээр соёл гэгээрлэр гацуудан буй аваас би бээр Баатар дагнасын дуулал болон аялгуулсуу. Чиний гар дор зэмсэг хэрэгтэй бөгөөс би бээр үзэг болон гар дор чинь үү одсуу. Чиний дэргэд дэвтэр ном хэрэгсэх бөгөөс би бээр хамгийн ховор судар болон саадсуу. Чиний тэргүүн дор чимэг хэрэгтэй бөгөөс би бээр Амитаба адил хөдөл шүгээ заларсуу. Чиний өлмий дор гишгүүр хэрэгтэй бөгөөс би бээр Бэндэрьян шат болон өөд өгсүүлсүү. Чи бээр энэ гариг дээр оршин ахуй дор би бээр чиний төлөө зориулагдсан буюу.